자, 답다 사항 은퇴 울지 전후 자, 응글슨 좀 어떠 서로로 일부터 사항 들기로 하고 자, 응글슨 좀 술이 있는지 몰라고 사항 좀 뭐가 다른 다이어 혹시 걸렸다 때문에 тийм би бас өнгөрсөн жилээс баруун аймагт дараа намралдаж ич бол явсан. Тэр нь хааяггүй газар сайхан цуслантай байсан. Энэ өвөл ч гэсэн их сайхан болж байна гэж манай малчтын манаам бас их сайхан байна шүү дээ. Үй үй олон сайхан хүлэг одоо түүхэнд бичигдэжтэй. Тэгсэн. Би бас нэг зүйлээр бахархаж явдаг энэ нутгийнхаа. Манай нутгч дардаа үсгэлийн 1 жилийн ой гэж хийснээс хойш өнөөдөр одоо 100 жилийн энэ хугацаанд төрийн наадмаас нэг ч жил завсаргүй айраг төрөө авсан. Монголын одоо цорын ганц сум байхгүй. Өөр тийм сум байдгүй. Тэгээ ерөөсөө жил болгон гадгыс төрүүлж идэг манай нутгаас олон сайхан хурдан буянгууд олон сайхан суутаа үеч төрсөн нутгад Монголын одоо хамгийн олон үечтэй. За таны өвөө одоо Монгол улсын бас анхны манлаа үечтэй нэг. Аргагүй энэ нутгийн бас төрсөн үеч байж тээ. Тийм миний өвөөч Монгол улсын манлаа үеч Дамдын гомбын дашгиж сайхан хүн байсан. Тийм миний өвөөч 92 онд анхны алдарт үеч 10 хүнд өхөд анхны алдарт үеч болж байсан. 1996 онд Монгол улсын манлаа үеч гэж цол бий болгоод тэгээд тухайн үед бас одоо ямар хүнд манлаа үеч хөө хідэн айраг төрөвтэй хүнд өхөө гэж хурал болоход бас энэ сэргэлэнгийн дашгиж хүн төрийн наадамд 13 одоо харагдулсаа. Тэр нь дашгиж шиг хүнийг бас манлаа үеч гэхэд бас болно гэж тэр хурал дээр яригдж тэг манлаа үечийн ирэмб 13 айрагаар тогтсон байдаг юм лээ. Дандаа улсын наадамд харагдсан сүгөө. Дандаа улсын наадамд тий. Төвэмгийн сэрэгдэн сумын уяач Монгол улсын анхны манлаа уяач тэнийг Дамдын гомбын дашин хордон онгор азраг төрийн хоёр наадамд 1982-оос 1987 онуудад 6 удаа эргэжсэн 20 дугаар зууны Монголын сууд хордон хөлгүүдийн нэг билээ. Гэл бодхороос манай өвөгийн бий болох саатуу энэ сэрэглэн төдийг бас Монголын өнцөг булмурт их сайхан тавьчихсан одоо хүртэл интент явж байгаа та наад туны шүү энэ төрэгэд л сайхан л байдгийг. Миний хувьд одоо тэгээд өвөгийнхөө юг задрамжлаад адуун болоо өсгөөд үзүүлээд ууяа тэгээ явж байгаа. Хинти дорнд сквадраас адуу авчирж байна. Тэгээд цэвэр цусны азраг хооноос оруулж ирсэн азраг авч цус сэл бичил байна. За одоо хурдан хүлэг хүн заяа нэгдэг ч бас л ховор хөв тавлин юм да. Харахгүй л одоо тэнгэртэй ир хүнд их цөөхөн хурдан буян төрдөг гэж бас үг байдаг да. Тэ ер нь тэгж ярддаг тий. Тэгэд нэг төрөх байх гэж боддог шүү дээ тий. Аа төрлөө яг энэ сайхан олон буйнууд одоо үе үедээ тахилгүй яг тий. Манай хүн сумдаал уралдана гэдэг уул мөрөөдөл агай. Аа тэгж байгаа. За за. Миний жота. Аа. Хөр мөргнээ. Тийм байна. Энэ жил одоо 100 сайхан болсон болохоор. Тэр нь эрэлт нийлүүлэлтээ ер нь энэ жил зөрчихөд. Юусе би ингэж боддгий одоо манай уяачд л одоо бас нэг энэ Монголын өв соёл гэж их том юм ийм авч явж гэнэ гэж. Тэ? Манай уяачд ч одоо яг наадмаар сайхан Монгол дээл овцсон өмсөж байна. Сайхан хөөргөө барьж байна. Сайхан морио унжж байна. Тийм. Тэгээ сайхан морио уяад ингээд үр хөвгтөө сургаад ингээд явна гэдэг чинь ерөөсөө л Монголын том өв соёл. Энийг бас нэг авч явж байгаа хүмүүсл гэж ойлгодог шүү дээ. Ер нь тэгээд одоо Монгол наадмаа хадгалж үлдэнэ гэдэг их чухал асуудал болоод байна да. Одоо ерөөсөө бидний хувьд хамгийн том чухал асуудал тэр болоод байна. Тэ. Ерөөсөө бид нар нөгөө наадам спорт хоёр бол салах ёстой юм шиг санагдаад байна. Миний хувьд одоо миний үеийн залуучууд ч одоо бид нар уулзаал ярихаар дэрэг л ярьж байна. Тэгэхгүй л одоо сүүлийн үед чинь бас нэг ирлиз Монгол гэдэг асуудал гараал тийм ээ. Яахаа мэдхгүй болчихвол бид нар ч одоо хэцүү шттэ. Тэгээд ер нь бол Монгол наадам 93 наадам гэдэг бол төрийн наадмыг бол бид нар ууг нь болдог бол Монгол адгаа сайхан уралдаж явах хэвээр наадам. Тэ наадам гэдэг утгаараа. За тэгээ нэгдүгээр ба хоёрдугаар үеийн хадгуур нэг спорт гэдэг утгаараа бас тэр морин тариулахта оролддог ч юм уу. Өөр төр бооцоотой уралдаанууд байдаг юм уу те. Тэр талаас нь хөгжүүлмээр юм шиг.